Яг ийм намраар Навчны ялганд эрхэлсэн хурийн ганцхан дусал, 8 сарын тэнгэрээс унсан болор одны тунирхал, нарны шаргал инээд цөсээ тольдох шиг ирмээнд нутаг гүнээ сонсогдох тогруун ганганаа уйтайхан. Зүүдэн шиг алсын салхинд гоёлоон хийсгэж инээмсэглэх цөсөн алтанхан намраас оддын өнгөнд харавчихсан зулайн энхэр элэвсэн 8 сарын наран цөн тольдож зууртхан үнэнийг ардын дууныхаа нугалаанд шуранхайлна. Яг ийм дулаахан намар шувууд эртээ уцчихсан. Явж барахгүй хорвоо найрын дугуйраатай халамцаад цайны дээж амсчхаад хажуулаад эргэж сэрээгүй цайтам талын өвгөн барс тэнгэр болон алсарсан. Аав минь, амьдрал мөнхийн өмөг минь зүүд болоод ахиад ирэхгүй он цагийн дурсамж болоод амирласан. Аргамж зэлэн хөсөр хэвтэх үүрийн шүүдэр дундуур алхсан мөр нь олдохгүй хагацлын сүүдэрт дарагдчихаж. Яг ийм хүйтэн намар хэрүү мөнгөрч сэтгэл уйсгаагүй явж ирэхийн шалтаг сөвлөх тавилан надаар тохуурхаж цөс хонгор нарнаас эгээрэл бодлыг царайчилж зүүд ганихан шөнүүдийг эрхний бууранд элээчихсэн. Яг ийм намраар би аавгүй орчлонд үлдсэн.